За өнөөдрийнхөө YouTube бичлэгээр та бүхэндээ NBA-ийн шилдэг холбон тоглогч явсан Джейсон Вильямсыг танилцуулах гэж байна. Уул нь өмнөх бичлэгээрээ та бүхэндээ нэвтрүүлгийнхаа төгсгөлд өнөө очид Пол Пирсийг танилцуулъя гэж бодсон боловч маш олон хүн Джейсон Вильямсын талаар яриад өгөөч гэсэн хүсэлтийн дагуу Джейсон Вильямсыг танилцуулъя гэж бодлоо. Джейсон Вильямсын пас үнэхээр онцгой байдаг. Та бүхэн no look pass за тэгээд нурууны артлаараа өгдөг дамжуултуудыг надаар хэлүүлтгүү сайн санаж байгаа бах. White chocolate behind the back, between the legs, the no-look pass. Williams behind. What a play end-to-end for Miami. Джейсон Вильямс баруун Виржиниа мужийн Бэл хэмээх жижиг хотод төрсөн. Тэр Риверсайдын ахлах сургуульд сурч байхдаа 1994 онд Two Point Panthers багтаа сагсан бөмбөг тоглож, багийн мужийн аваргын тэмцээний финал хүртэл шалгаж байсан авьяаслаг нэг юм а. Үүгээр зогсохгүй тэрээр Two Point багийн түүхэнд 1000 оноо 500 оновчтой дамжуулт өгсөн цорын ганц тоглогч юм. Энэ ч утгаараа USA Today түүнийг 1994 оны баруун Виржиниа мужийн шилдэг тоглогч хэмээн онцлон мэдээлжээ. Мөн мэргэжлийн хөл бөмбөгийн алдрын танхимын гишүүн, алдарт NFL-ийн домогт хүлээн авагч Рэнди Мойс, Вильямсын ахлах сургуулийн сагсан бөмбөгийн хамтрагчтай нэг байсан гэдэг нь үнэхээр гайхмар хэрэг. Багаасаа авьяаслаг байсан Вильямс коллежид Marshall Thunderын Herd багт 1994-өөс 1996 онд тоглосон. 1995-аас 1996 оны улиралд тоглолт бүрд дунджаар 13.4 оноо, 6.4 оновчтой дамжуултыг өгч байжээ. 1996 оны зуны улиралд Marshall-ийн дасгалжуулагч Билли Донован Флоридагийн их сургуулийн ахлах дасгалжуулагчийн албыг хүлээн авахд Вильямс түүнийг дагаж Флорида руу нүүсэн байна. 1997-аас 98 оны улиралд Флорида Gators багийн үндсэн холбон тоглогч болжээ. Тэрээр 1997 оны 12 дугаар сарын 3-нд Duke багийн эсрэг тоглолтод 17 дамжуулт өгснөөр Флоридагийн багийн дээд амжилтыг тогтоож байлаа. Тухайн улирлын эхний 20 тоглолтын турш тэрээр тоглолт бүрд дунджаар 17.1 оноо, 6.7 дамжуулалт, 2.8 бөмбөг тасалт гэсэн сайн амжилтыг үзүүлж чадсан байна. Гэвч 1998 оны 2 дугаар сард Вильямсыг каннабис буюу хард амих хэрэгэлсэн гэж үзсэн Флоридагийн их сургууль улирлын үлдсэн хэсэг тоглох эрхийг нь хассан байна. За Джейсон Вильямсын хувьд анхны улиралдаа Sacramento Kings багт драфтлагдаж байсан. Гэхдээ бол тэрээр Sacramento Kings багт нэлээд дээгүүр жагсаалтаар нэрлэгдэж байсан. Хэдийгээр Флоридагийн их сургууль түүнийг түтгэлзүүлсэн ч Вильямс NBA-ийн драфтад нэрээ өгөх боломжтой байсан юм. Ийхүү Вильямс 1998 оны NBA-ийн драфтад Sacramento Kings багт 1-р тойргийн 7 дахь сонголтоор шалгарав. Анхны улиралдаа шинэ тоглогч болох Джейсон Вильямс, Крис Вебер, Влада Дивац, PJ Staycoach нарын бүрэлдэхүүнтэй Kings баг плей-оффын хүчтэй өрсөлдөгч болж хоёр. За Джейсон Вильямсын хувьд нэг сонирхолтой зүйлийг хэлэхэд анх NBA-д орсон тоглогчид мэдээж анхны тоглолтод нэлээд нервтдэг сандралтай байдаг. Тэгвэл Джейсон Вильямс хэлсэн байдаг. Энэ бол зүгээр миний хийх ажил болохоор би үүнд ерөөсөө сандарч твдэхгүй байна гэсэн хариултыг мөн өгсөн байдаг юм байна. Тэр жил Вильямсын 55 дугаар бүхий өмсгөл NBA-ийн тоглогчдын дундаас хамгийн их зарагдсан тоглогчдын нэг болж чадлаа. 2001 оны 2 дугаар сарын 28-нд Warriors багийн талбайд Oakland Arena-д болсон тоглолтын үеэр Вильямс нүүрний игнэнд сууж байсан Magic Johnson болон түүний хажууд сууж байсан хэд хэдэн Аз Америкийн үзэгчлөө арьс өнгөөр ялгарсан үг хэлсэн гэх мэдээлэл цацагдлаа. NBA-ийн комиссар Дэвид Стерн дэлгээсэн загтал дурдсанаар тэдний зүгээс хашгиран шогссон үйлдэлд Вильямс эхний агаст хариу барьсан гэжээ. Эцэст нь NBA түүний үзэгчдийг доромжилсон шалтгаанаар $15,000 торгуул оногдуулсан байна. Nike түүнийг гол дүрдэн тоглох байсан зар сурталчилгааны компанид ажлыг энэ хэрэгтэй холбогдуулан цуцлсан байна. Вильямс тухайн явдлын талаар хожим нь уучлалт хүссэн байдаг. 2001 он гэхэд Kings баг Вильямсын зан чанар харилцаа хандлага нь хэтэрхий төвөгтэй болж байна гэж үзсэн учраас солилцоонд оруулахар боллоо. Мөн ерөнхий менежер Jeff Williams шинэ холбон тоглогч хайж эхэлсэн байна. Ингээд 6 дугаар сард нь Kings баг Williams болон Nick Anderson нарыг Memphis-ийн Mike Bibby, Brent Price нартай солилцлоо. 2001 оны 11-р сарын 30-нд Grizzlies багт байхдаа Williams Houston Rockets багийг 102, 85-аар хожсон тоглолтод карьерийн дээд 38 оноо 11 дамжуултыг өгсөн юм. Дараагийн улиралд 2002 онд Grizzlies багийн ерөнхий менежер Jerry West шинэ дасгалжуулагч Hugh Brown-ыг багт авчран багийг даатгалаа. Баг Brown-ы анхны улиралд франчайзын түүхэн дэх хамгийн том ахиц болох 28 хожлыг авч чадсан байна. 2005 оны NBA-ийн плей-оффт Memphis Phoenix Suns багт хожигдож
хасагдсны дараа Williams commercial appeal сонины сэтгүүлч Jeff Calkinsтай мэтгэлцэж маргаан дэгдээсээ ирэх гарлаа. Хил мэдээллээр Williams Calkins-ийн өөдөөс хашгирч түүний үзгийг хүртэл булаа авсан гэдэг. Calkins өмнө Williams-ийн хэлсэн "Би аз жаргалтай хүн. Гэртээ харж хүүхэд эхнэр дээр очиход л бүх зүйл сайхан болдог. Сагсан бөмбөг бол миний хувьд 2-р тавигдах зүйл хэмээн иш татан бичсэн түүнд таалагддаг болтой." Calkins Memphis-ийн урамгүй сэтгэлгүй тоглолтыг шөмжилж Williams хожилд ач холбогдол өгдөггүй гэж бичсэн нь маргааны шалтгаан болж байсан байна. 2005 оны 5 дугаар сарын 4-нд Williams энэ үйл явдлын төлөө 10,000 ам доллараар торгуулж байжээ. Williams харин өөрийн хэлсэн үгийг сэтгүүлж говьлж бичсэн юм сүүлд хэлж байсан байна. 2005 оны 8 дугаар сарын 2-нд Williams болон түүний багийн хамтрагч James Posey нар лигийн түүхэнд хамгийн том 8-нд оролцлоо. Энэхүү 8-ны үр дүнд тэд Miami Heat руу шилжиж харин баг шүтэн бишрэгчдийн дуртай хамгаалагч болох Eddie Jones-ыг явуулсан байна. 2005-аас 2006 оны улиралд Williams Miami Heat багийн үндсэн холбоон тоглогчоор нэрлэгдлээ. Тэр өвдөгний бэртэлтэй байсан ч 59 тоглолтод оролцсон. Тоглолтод зарцуулсан минутаараа Dwayne Wade-ийн дараа 2-дугаарт бичигдэж байсан юм. Williams тэр улиралд тоглолт бүр дунджаар 12.3 оноо авч багийн 3 дахь гол оноо авагч болж хувирсан. Мөн 4.9 дамжуулалтаараа Wade-ийн ард 2-т бичигдлээ. Түүнчлэн тэр улиралд багтаа 100-аас дээш 3 онооны шидэлд амжилтаа оруулсан 3 тоглогчийн нэгээр нэрлэгдэж байсан юм. Энэ улиралдаа Miami Heat Detroit-ыг хожиж финалд шалгарч улмаар Dallas Mavericks багийг хүнд хэцүү тоглолтыг үзүүлсний хүчинд Williams өөрийн анхны бөгөөд цорын ганц NBA-ийн аврах цолыг хүртлээ. 2008 оны зуны улиралд Williams Los Angeles Clippers багтаа 1 жилийн гэрээ байгуулсан. Гэвч 2008 оны 9-р сарын 26-нд Williams 10 жил тоглох хугацаанд тоймгийн олон бэртэл гэмтэл авч байсан тул NBA-с зодог тайлах шийдвэрээ гаргасан юм. Гэхдээ дараа жил нь буюу 2009 оны 2-р сард Williams NBA-д эргэн ирнэ гэж мэдэгдсэн. Энэ ч утгаараа 8-р сарын 19-нд Orlando Magic багтаа гэрээ байгууллаа. Энэ шийдвэрийн ачаар Steve Van Gundy дахин нэгдэх болсон бөгөөд Van Gundy багийг Williams-ыг авахыг идэвхтэй санал болгож байсан гэдэг. Мөн Orlando хот нь түүний коллежид сурч байсан Gainesville-ийг яг өмнө байрладаг байна. Williams 2009-оос 2010 оны улиралд багийн 82 тоглолтод оролцож Jameer Nelson гэмтсэн үед 18 тоглолтыг гараанд эхлүүлсэн. Тэрээр Philadelphia 14 тоглолтод тоглож багийн бүсийн финалд хүрэхэд хувь нэрээ оруулсан ч тэд Boston Celtics багт хожигдсон байдаг. 2010 оны 8 дугаар сарын 3-нд Williams багтаага дахин гэрээсэн. Гэвч улирлын явцад бэртлийн улмаас тоглолт алгасан бөгөөд Jameer Nelson болон багийн шинэ холбоон тоглогч Chris Duhan, Gilbert Arenas нарын ард гараанд багтах боломжгүй болжээ. 1-р сарын 26-нд Williams дахин чөлөө тагент боллоо. Гэхдээ 2011 оны 2-р сарын 7-нд Memphis Grizzlies багтаа 2 жилийн гэрээ үзгэлсэн юм. Тэр үед Williams багийн бүх цаг үеийн хамгийн олон дамжуулалтын эзэн болж байсан. Гэхдээ энэхүү амжилтыг хожим нь Mike Conley эвдсэн юм а. 2011 оны 4-р сарын 18-нд Williams NBA-с 2 дахь удаа зодог тайлж байгаа гэдгээ аль биесээр мэдэгдэж NBA дахин эргэж ирээгүй юм а. Jason Williams-ийн карьерийн их үед түүнийг стрит маягийн тоглолттой гэдгээр нь хүн бүхэн таньж байсан. Энэ ч хүн болгонд таалагдсан. Тэр гайхалтай дамжуулалт, содон ассистуудаараа Sports Center-ийн байнгын хайлайтад ордог байсан. Түүний no look pass мөн нурууны араараа өгдөг дамжуулалт нь үнэхээр гайхалтай байв. Интернет хэрэглэгчид ч гэсэн түүнд зориулан олон хайлайтуудыг өөрийн гараар хийсэн байдаг. Мөн тэрээр үзэгчдийг галзууруулах шахан болгодог холын зайн гайхалтай 3 оны шийдэлдэрээ алдартай нэгэн байсан юм. Jason Williams-ийн хож үнэхээр гайхалтай. Яагаад түүнийг цагаан шоколад гэж нэрлсэн бэ гэвэл энэхүү очийг түүний rookie жилд нь Sacramento Kings багийн медиа хариуцсан туслах Stephanie Shepard өгсөн байдаг юм байна. Тэр хэлэхдээ би нэрийг түүний тоглолтын хэм маягаас санаачилсан. Тэр гайхалтай хурд, үзүүлбэр, сэтгэл татам байдалтай байсан. Тийм болохоор би түүнийг шууд л цагаан шоколад хэмээн нэрлэе гэж бодсон юм хэлж байсан байна. Jason Williams-ийн үед Miami Heat багийн хуучин төвийн тоглогч Shaquille O'Neal-тай ойрын найз байсан бөгөөд Orlando хотод 3 жил хөрш байсан. 2005 онд O'Neal хэлэхдээ 5 баг оролцсон 13 тоглогч оролцсон энэхүү 8-ыг би зохицуулсан. Тэр надтай хамт тоглохыг хүссэн юм. Энэ миний хувьд болон Dwayne Wade-ийн хувьд сайн хосол болно гэж үзсэн учраас энэхүү 8-ыг би зохицуулсан юм хэмээн хэлж байсан юм а. За тэгвэл Allen Iverson ингэж хэлсэн байдаг юм байна. Тэр ганцхан миний хувьд амархан тоглогч биш байсан. Williams-ийн дамжуулалт, хурдтай байдал, урлагийн хэм маягтай тоглолтыг үзэх үнэхээр сонирхолтой байдаг байсан гэж Iverson хэлжээ. За багийн хамтрагч Chris Webber түүний дамжуулалт бидэнд тоглолт болгонд урам зориг өгдөг байлаа.
Тэр үнэхээр өрмөц чадвартай гайхалтай тоглогч байсан. Бид түүний дамжуултыг хүртэл хүлээдэг болчихсон байсан гэж хэлж байжээ. Гэри Пейтон ч гэсэн түүнтэй хамт мөр зэрэгцэн тоглож байлаа. Тэр багт энерги, хөгжил, эрсдэл авчирдаг, үзэгчдийг даддаг, тоглолтыг сонирхолтой болгодог тоглогч байсан гэж хэлж байсан байна. За ингээд өнөөдрийнхөө YouTube бичлэгээр та бүхэндээ NBA-ийн шилдэг холбоон тоглогч Miami Heat багийн хамтаар NBA-ийн аврах цолыг хүртэж байсан Jason Williams-ыг танилцуулаа. Ингээд дараагийнхаа бичлэгээр та бүхэд өнөө хожид Boston Celtics-ийн домог Paul Pierce-ийг танилцуулах болно. Ингээд та бүхэнд бичлэг таалагдсан бол лайк, subscribe дараарай. Ингээд дараагийн бичлэг хүртэл баяртай.